За, өнөөдөр бол маш сайхан өдрөө. Учир нь гэвэл Бишрэл металлогийн агаар спорт зааланд тусгай хэрэгцээт 54 дугаар сургуулийн манай хүүхдүүд маань ирж байгаа. Манай багийнхан бүрэн бүрэлдэхүүнээрээ бас ингэж угтаж байгаа. Тэгээд За, юун түрүүнд агар центрт бидний урилгыг, Бишрэл металлогийн урилгыг хүлээн авч ирсэн 55 дугаар сургуулийн хүүхдүүдтэй болон багш нартаа маш их баярлалаа гэж хэлье. За, тэгээд хүүхдүүдтэй зориулаад, багш нартай зориулаад Бишрэл металлогийнхаа тамирчдыг болон дасгалжуулагчдыг ахын ингээд танилцуулаад явъя. Та хэд яг тэр нэрээр нь дуудчихж болно гэсэн үг шүү. За яа. За, ингээд хамгийн ихэнд мэдээж багийн ахлах дасгалжуулагч. Ахлах дасгалжуулагч гэдэг бол одоо манай багийн хамгийн том хүн гэсэн үг шүү дээ, тийм ээ. Мөн үү? Ган өлөг. Ган өлөг дасгалжуулагч байна. За, дараа нь манай туслах дасгалжуулагч Эрхэ, Эрхэ хаа гэдээ дуудчих болно шүү. За, Эрхэ хаа гэдээ дуудчих. За, манай туслах дасгалжуулагч Үлзий, Үлзий ах нь байна. Үлзий хаа гэж дуудаж болно. За, ингээд багийн тамирчдын танилцуулга эхэлж байна. За, манай багийн тамирчин инх төр буюу Төөдгөө хаа гэж дуудаж болно. Инх төр. Байна. За. За, манай багийн дараагийн гишүүн өндөр ах байгааз, хамгийн өндөр нөө чадж гин үү? Тэгтээ өндөр байгааз. За, манай багийн тамирчин Сэдвэ. Сэдвэ хаа гэж дуудаж болно шүү. За юу. Сэдвэ байна. За, манай дараагийн тамирчин, манай багийн гишүүн Маргад байгаа. Маргад хаа гэж дуудаж болно. Маргад. За, багийн тамирчин Мөнх чөдөр, чөдрөө гэж дуудаж болно. Мөнх чөдөр байна. За, манай багийн ахлагч одоогор жоохон бэртэлтэй байгаа. Та хэд харж байгаас жоохон бэртцэн байгаа. Тэгтээ давгүй, удахгүй буцаад ороод ирнэ. Ууган баяр. Ууган ахаа гэж дуудаж болно шүү гэдэг. За юу. За, манай багийн гишүүн, за, би бол хочоор нь дуудах дуртай. Хинтэй адилхан та хардаа. А? За, Жери ахаа гэж дуудаж болно. За, манай багийн гишүүн, Бишрэл металлогийн гишүүн бас өндөр байгааз. Өндөр байна уу? Нэр мэр байна. Өөрөө хэлээ шүү. За, танилцуулаа шүү дээ чи. Дүү хэлчихээ. За, Пүүж ах нь байна. За, манай Аз импорт тоглогч бас өндөр байгааз, хардаа ийм өндөр биш үү те. Манай Аз импорт тоглогч та хэд Win гэж дуудаг шүү, заяа. Win. Win. За, okay. За, манай импорт тоглогч, легионер тоглогч, манай багийн одоо бас царилэг залуучуудын нэг байгааз Бен гэж дуудаарай. Бен. Аа, Бен. За, дараагийн гишүүн Далай. Далай, далай гэд. Далай хаа гэж дуудаж болно шүү. За юу. За. За, манай дараагийн гишүүн өнгөрсөн улирлын драфтын тэргүүн сонголтоор манай огт нэгдсэн инх амар ах нь байгаа. Амраа хаа гэж дуудаж шүү. За юу. За. За, манай дараагийн гишүүн Санчир, Санчир хаа гэж дуудаж болно. За, ингээд манай багийн бүрэлдэхүүн байгаа. За, үүн дээр тамжид дасгалжуулагч нэмэгдээд ингээд манай баг бүрдэж байгаа шүү. Тэгээд урилгыг хүлээж авч ирсэн хүүхдүүдтэй баярлалаа. Аа, атгах чинь үү? Сайн байна. За, гар атгаар энэ хоёрыгаас яач юу? Зүрч үү? Хоорондоо гар атгачих. Гар атгах, гар атгах. Ойртоод, ойртоод гар атгачих. Аа, сайн байна. За, жоохон зайтай. За, бүгдээр эхний дасгал юу их үү гэхлээр, за, манай Цэдвэгээс эхлэе. Болж гин үү? Өө, тийм тий. За, тэгвэл энэ талаас нь эхлэе. За, явсан эхлэе. За, явсан, хөдлөөрөө, хөдлөөрөө. Сайн байна, сайн байна. Хурдан хурдан хөдлөөд, хурдан хурдан хөдлөөд. Хөдлөөрөө. Сайн байна, болж гин. За, одоо Цэдвэ ах нь хөдлөөд суугаад эхэлнэ. За, гөө яваараа. За, суулаа. Аа, болж гин, болж гин, дахиад суулаа. Yes, yes. Ээ, за суугаад, за одоо суугаад үсрээд эхэлнэ. За зөөлхөн суулаа үсэрлээ. Оп. Сайн байна. Сайн байна. Суугаа. Сүүлийн удаа дахиад go. За одоо зүүлээ урагшлуулъя. За урагшлууллаа. Гараа урсаа барьсан. Нэг хойшлууллаа. Буцаад дахиад хойшлууллаа. Буцаад хойшлууллаа. Буцаад. За бэлэн байгаарай. За тооллоо. 1 2 3 эхлэе. За го. Яваарай яваарай. Ай! Дэмжээрэй баяган дэмжээрэй дэмжээрэй. Дэмжээч. Дэмжээрэй дэмжээрэй. Дэмжээрэй дэмжээрэй. Бөмбөгөө гүү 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 сайн байна. Паслаа дамж. Аа ёо яач вэ? Оо чи. За яваарай яваарай. Яваарай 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 яваарай. Хоёр хоёроо дэмжээрэй дэмжээрэй бага дэмжээрэй. Ёо сайн байна сайн байна сайн байна. Сайн байна сайн байна сайн байна. Jerry сайн байна go. Гоё байсан. За бөмбөгөө гүүгээрэй. Сайн байна сайн байна сайн байна сайн байна. Яваарай яваарай би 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 би. Гүүгээрэй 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 гүүгээрэй. Гүүгээрэй гүүгээрэй. Аа за нийт 24 хүүхэд байгаа юм байна те. Тэгэхээр яг гоё тэнцүү 12 12-ороо тэнцүү болно. За одоо хэдүүлээ яаж юу дасгал хийх вэ гэхээр за манай хоёр тамирчин гараад ирчих. Нэг хоёр нь гараад ирчих. Одоо хэдүүлээ сакс бөмбөгийн эхний элемент болох бөмбөг дамжуулалт яаж дамжуулах уу гэдгийг хэдүүлээ орноо заяа. Тэгэхээр энэ дээр та бүхэн ерөөс хэцүү юм байхгүй хэдүүлээ амархан. За нэг бөмбөг авъя. Өөдөөдөөсөө эхлээ хараа зогсдоо. Эхлээд бөмбөггүй. Хэдүүлээ бөмбөггүй явна. Эхлээд сакс бөмбөгийн хамгийн эхний элемент jump stop гэж ярьдээ. Stop эргэлээ пас өгж байгаа гэсэн үг. Тэгээ болоо. Тэгээд нинчээ эрэнгүүд нөгөөх нь тийшээ хөнгөн гүйлээ. Зөрөөд гүйхгүй, зөрж гүйхгүй. Аа зөв ингээ болоо. Аа yes. Одоо яг энийг одоо Jerry гүйлээ, Jerry ах нь гүйлээ. Аа за эргэлээ. Аа одоо Пүүж ах нь гүйлээ. Ингээ болоо араа. Энэ дээр юу анхаарах вэ гэхээр гүйж яагаад jump stop. Одоо нэг үсрээд зогсох. Тэ? Үсрээд хоёр хөл дээрээ зогсох гэж. Тэгээд нэг хөл дээрээ эргэлээ. Аль ч хөл рүүгээ эргэж болно. Аль ч хөл рүүгээ эргэж болно гэж хагас суугаад аль ч хөл рүүгээ эргэж болно. За яа. За одоо энийг хэдүүлээ 24 байгаа юм чинь манай тамирчид туслаад өгөөрэй. Юу 12-ыг нэ өөдөөдөөсөө 2 2-ороо хараад зогсчих голлоод. Зогсчих. Цээжнээсээ 2 гараараа цээжнээсээ 2 гараараа ингээ пас өгчих. 2 гараараа ингээ пас өгчих. За яа. За асууж давлах юм байна уу? Эргэлээ, эргэлээ пас, пас. Аа за одоо барил дээрээ очиод өөдөөдөөсөө хараад зогсчих. Аа сайн. Аа сайн байна, сайн байна. За. За пас. Гэдэг байна үү? Ингээ болоо. Ингээд чи гол оруулна. Энд чи чөдрөө ах нь ийшээ орно. Чи гол оруулсан бол тэр хүнийхээ ард очино, голд очино. Зөө талаа сойлно гэсэн үг шүү дээ, тий? За. За одоо удаанаар. За зөв. Тэндээс ирнэ. За. Буцаагаад өглөө. Аа за за яваа шидээр юм идэ. Тийш аа за тэгж байгаа шидчих. За болно. За. За шидчих. Аа за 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 за. За. Төрөнийхөө пасны дамжуулалтын дасгалуудаа бити мартаарай. Би эндээ гоё өгнө шүү. Оноод. Аа сайн сайн сайн. Торгуулийн шувны араас. За ингээ. Одоо Бен чөлөө шидэл шидэнэ. Итгэж байгаа хэсэг нь оруулна гэж бодож байгаа нь энэ талтаа зогсчих. Алдна гэж бодож байгаа нь энэ талтаа зогсчих. Оруулна гэж бодож байгаа нь ийшээ. Алдна гэж бодож байгаа нь энэ талтаа зогсчих. Бен. Let's shoot it. Хараа манайхаа энэ ах нь ингэ шидээд оруулж чаднаа гэвэл нааш оруулахгүй гэвэл цааш. Энэ ах чадахгүй. Энэ ах чадах уу? За чадна гэж байгаа хүмүүс энэ талтаа зогсчих. За go. Эй! За тамирчид яваарай. Тамирчид яваарай. Go go go. За манайхан доороо хоёр үсрий. Ингээд өнөөдөр манай арга хэмжээ Агар спорт центр дээр явагдаж байгаа. RC клубын машинууд байрлалаа эзэлсэн байна. Ийм гоё машинуудаар манай хүүхдүүд болон тамирчид хоорондоо өрсөлдөж уралдах нь. За ингээ Мон жүүсийн маань хамт олон бас өнөөдрийн арга хэмжээг дэмжиж оролцож байгаа манай 54 дугаар сургуулийн хүүхдүүд болон за мэдээж Cool Kicks Cool Kicks-ийн даа маш их баярлалаа. Бас хүүхдүүдэд бас дурсгалын пүүз гардуулна гэж байгаа. За мөн дөрөв фүүдийн хамт олондоо баярлалаа. 54 дугаар сургуулийн хүүхдүүдтэй хийж байгаа мөнхөө арга хэмжээний маань бас зохион дэмжиж хүүхдүүдэд өдрийн хоолоор үйлчилж байгаа та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлье. Бишрэлт металл баг талархснаа илэрхийлж байна. Дөрөв фүүд олон төрлийн өдрийн хоолоор бас бидний дэмжиж ажиллаж байгаа. За мөн дээрэс нь нэмэгдээд манай ус ундаа Мон жүүсийн хамт олондоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. За Нарси клубийнхаа ахын төслөгч болон дахиад бас гоё шагнал байгаа заа. За тэгэхээр ингээ маа тавирчид ингээ шүү. Нэг нэг хүүхд болгон дээр очино. Тэгээд хүүхд А маш өрсөлдөөнтэй явж ш. Дэмжээрэй эдгэрийг энэ хоёрыг. Өрсөлдөөнтэй үзэж ш. Оо. Маш өрсөлдөөнтэй үзэж ш энэ хоёр. Оо, маш цэвэрхэн явж байна. Ээ, за авар боллоо. За авар болсон шүү. За ингээд тэмцээнд амжилттай орсон бүх хөвгүүдтэй маш их баярлалаа. За хоёр дүү нааш. Хоёр дүү маань нааш. Үгүйшээ. Нааш. Ах нь аваад өгье. Ахын дүүнийг үг хэлээд тэгээд очих. За. Өө. Түрүүс хүүхд нэлээ. За баяр хүргэе минь дөө. За. Ах дээр очиод сайзын солиулаад аваа. За. За. Баяр хүргэе минь дөө. Минь ингэ бас Оо тийм дараа нэмэгдээ тэмцээн байна. За. За ийм гоё өдөрлөг зохион байгуулсан нийт арын алба болон энэ металл багийнхандаа маш их баярлалаа. Тэгээ энэ тэмцээндээ оролцоод ингээд түрүүсээ хоёр хүүхэдтэй баяр хүргье. Цаашдынх нь сурлага хөдөлмөр, спорт бүх зүйлд нь томоос том амжилт хүсье. Тэгээ ах дээрээ ирээд хэмжээнд тарахгүй бол солиулж болно. За. За. За дасгалжуулагч битгий яараарай гэж зөвлөгөө өгч шүү. Оо нэг оруулсан. Аа за ийшээ суух нь байна. За ингэсэн дасгалжуулагчаа. Нэг хүүхэд нэг охин хоёр оруулсан. Нөгөө хоёр нэг нэг оруулсан. Тэгэхээр хоёр байртай байхгүй. Тэгэхээр чи нэг оруулсан хоёрыг дахиад шийдвэл. Тий. Энэ хоёр нэг нэг оруулах. Бити яарч шид. Энэ цагаан зураасаа харж агаад жоох урагшил. Аа болно. За нэг. Хоёр. Оо, нэг бас дахиад оруулсан. За, за дахиад гурав шиднэ. Эхний шид. Хоёр дахь шид. Ой, дахиад тэнцэж. Игсэгээ дөнгөжтэй маш их баярлалаа гэж хэлье. За одоо харин манай хоёр дүү хоёлаа эхлээд 1-1 оруулаад дараа нь дахиад 1-1 оруулсан. Тэгээд ийм гоё одоо юу гэдэм бэ те амжилт нь буурахгүй байгаа юм чи хоёуланд нь хоёрдугаар орын шагнал. Монжүүсийн 1 сарын хэрэглээний эрхийн бичиг өгч байгаа. Хэрэглээ өгч байгаа юм шиг. За. За хоёр дүүдээ баяр хүргье. Монжүүсийнхаа хамт олонд маш их баярлалаа. Голдоо зогсож байгаа сайхан зураг авахулчаарай. Мөн өнөөдрийн арга хэмжээг ерөнхий ивээн тэтгэгчээр дэмжин ажиллаж байгаа Монжүүсийнхаа хамт олонд багийнхаа өмнөөс баярлсан далгасж байгаагаа, баярлж байгаагаа бас давхар давхар илэрхийлье та бүхэнд. Маш их баярлалаа. За ингээд хамгийн түрүүнд хүрэлцэн ирсэн 54 дугаар сургуулийн хүүхдүүдтэй дүүнертэй баг хамт олонныхоо өмнөөс маш их баярлалаа. Цаг зав гаргасан баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд мөн нэг өдрөө бидэнд зориулж байгаа ажлаа бас тулд хийж байгаа багш нартай баярлалаа гэж хэлье. Баярлалаа багш нараа. За тэгээд энгийн хүүхдүүдээ. Эхлээд манай ерөнхий дасгалжуулагчийн сэтгэлийг сонсъё те. Бас өнөөдөр дасгалжуулагчийнхаа ямар хөөр баяртай байгааг бас харлаа. Бас хүүхд насандаа эргээд очисон баг. Манай ерөнхий дасгалжуулагч ган улаг эхлээд үг хэлнэ. Тэгээд мэдээж асуух асуулт байвал гараа өргөж жагаад ахаа би эндээс ингээ асууя гэд ярьж болно шүү заяа. Тэгээд зарим нэг хүмүүсээс сэтгэлийг нь бас сонсож болно шүү заяа. Энэ бол нээлттэй ярилцлагын цаг шүү. Заяа. За ингээд ерөнхий дасгалжуулагч маань сэтгэлдээ хэлнэ. Энэ микийг манай хүүхдүүд асуух асуулт байвал бас давхар зүгөө явчих шүү. Заяа хүүхдүүд. За. Суучихна үстэй. За хүүхдүүдтэйгээ дүүнертэйгээ нэг өдөр өнгөрөөсөндөө маш сайхан байна. Тэгээ та бүхэн үнэхээр мундаг байна. Үнэхээр мундаг хүүхдүүд ерөөсөө тэр дасгал сургалтыг заагаад өгөх, сая тэр машинаар уралдах, бөмбөг шидэх юм айгүй мундаг сайн байна. Тэгээ ингээд энэ хичээрээ ингээд яваад хичээлээд дуртай зүйлээ хийгээд явах юм бол энэ ах нар шиг болоход бол ойрхон байна та нар. Тэгэхээр өөртөө ихтэй гоё багш нарынхаа үгэнд ороод, аав ээжийнхаа үгэнд ороод сайн болоорой л гэж хэлээ. Мундаг байх шүү гэдэг. Дугаар ангиас эхлээл дүүргийн аварга, хотын аварга, улсын аваргад тоглосоор ирсэн. Тэгээд маа багийнхан бас айгүй сайн байдаг гэсэн. Маа найзууд, маа багш маань сайн байсан. Тэгээд ер нь бас төрүүлж исэн. Тэгээд багасаа бас тоглож исэн. Тайр бас. Хэдэн аваргатай вэ? Улсын 4 аварга баг. Тэгээд хотын бас нэг бас 4 мөр 5 байдаг хаа. Тэгээд дүүрэг бол бүр бас 8 8 байдаг хаа. За баярлалаа. За баярлалаа. Чи юу вэ? 4 5 удаагийн улсын аварга гэж мундаг бай тээ. За өөр асуулт байна уу? За тэр манай аварга. Хэдэн онд энэ баг үүссэн юм бол? Оо маш гоё асуулт байна тээ. За энийг хариулт жижигэ багийн алт жижигэ юу эсвэл за түрүү дамжт хэлсэн. Төөдгөө гэж болно шүү дээ бас. Төөдөг сүлдөө. Жижигээс өөр нэр байхгүй юм шиг тий. За окей. За манай баг 2015-аас 2016 онд байгуулагдаад одоо 10 жил яг болцсон явж байна. Тэгээ энэ хугацаанд нэгдсэн дээд лигтээ 5 жил тоглож байна. Тэгээ 3 жилд нь мөнгөн медаль авсан, 1 жилд нь шилдэг дөрөвт үлдсэн. Ийм амжилттай явж байна. Өдрийн мэнд хүргэе. За тэгээд бишрэх металл багийнхаа хамт олонд одоо нийслэлийн ерөнхий боловсролын 57 дугаар сургуулийн хүүхдүүдийг урьж авчираад энэ сайхан мартагдшгүй сайхан өдрийг өнгөрүүлж байгаад туйлын их баяртай сургуулийн удирдлага болон багш ажилтны өмнөөс баярлалаа гэж хэлье. Мөн одоо энд ирсэн хүүхдүүдийнхээ өмнөөс эцэг их асран уугчдынхаа өмнөөс бас маш их баярлалаа гэдгийг хамгийн түрүүнд хэлье. За бидний манай хүүхдүүд одоо үнэхээр мартагдшгүй бас сайхан өдөр болж өнгөрж байна. За тэгээд металл бишрэл багийнхаа хамт олонд удахгүй үндэстнийхээ дээдлийг төрүүлээсээ одоо манай хүүхдүүд бүгдээрээ та бүхэнд маш их дэмжин ингээд та бүхэндээс спортын өндөр амжилтыг хүсээрэй. Баярлалаа. За Монжүүсийн хамт олон болон бишрэл металл багийн зүгээс дүүнертэй дурсгалын зүйл гардуулж байгаа шүү. Өнөөдрийн арга хэмжээнд хамтдаа яаж оролцсон маш их баярлалаа. Оо тийм босоод зураг авчих юм. За энэ танаас зогсож байгаа. Маш их баярлалаа. Тэгээд дуусгая. 106 ахуулъя. Энд бүгдээрээ ингээд холдоо суучих тий. Тэгээд За Джерри. Джерри дүгнсэн та мэд. За Джерри мэ мик аваа. Джерри хаана вэ? Хажуудсан байсан. Оо маа. За. Тэгээд. За. 3 2 1 металл ойр. Доороос шүү, доороос тийш, доороос тийш. Доош доо. Ээ 3 2 1. Металл! Ээ, за баярлалаа. Дүүнертэй баярлалаа. Маш их баярлалаа дүүнертэй. Нэг өдрийг хамт өнгөрөөг сайхан байлаа шүү. За ингээд юуны түрүүнд манай сургуулийн сурагчдыг одоо хамт авчирж урьж авчирж ичээ ингээд нэг өдрийг хөгжилтэй сайхан өнгөрүүлсэн маш их баяртай байна. Манайх одоо нийслэл ерөнхий боловсролын 55 дахь сургууль. Манай сургууль нь оюун ухааны бэрхшээлтэй хүүхдүүд одоо сургалт үйл ажиллагаа явуулдаг ийм сургууль байгаа. Тэгээ манай сургуулийн онцлог нь болохоор оюун ухааны бэрхшээлтэй сурагчид суралцдаг. За бид бус сургуулиудаас ямар онцлогтой вэ гэхээр бас мэргэжлийн одоо боловсрол олгож одоо дөрвөн мэргэжлээр бол төгсөж байна 12 дугаар анги. За үүнд болохоор цэцэрлэгч ногоочин, тогооч, зочд буудлын өрөөний үйлчлэгч, бариста, талх нарийн боо гэсэн ийм ангиудаар бол төгсөгдөл манай сургуулийн бас их онцлог байдаг. Тэгээ хүүхдүүдийнхээ өмнөөс болон эцэг эхчүүдийнхээ өмнөөс сургуулийнхаа нийт хамт олон өмнөөс маш их талархлаа гэдгээ бас дахин дахин хэлмээр байна. Баярлалаа. За өнөөдрийн арга хэмжээний талаар Нэг бүтэн өдөр өчигдөр бид нар тоглолттой байсан. Тэгээ бүтэн өдрийн багаар амралтынхаа өдрийг хөөрхөн дүүнер 50 дугаар сургуулийн хөөрхөн дүүнертэйгээ нэг өдрийг хамт өнгөрөөлөө. Аюугаа хөгжилтэй хөөрхөн гоё дурсамж бүтээсэн сайхан өдөр байна.